Хөөй. Хөөй. Бос. Босгосоор л чи унтах цагч боллоо. Галаа пауз центрээ цаг нарт авах гэж. Нэг худлаа тэнд бүлдүүлсэрч явахаар 300 мянгаар эхлүүлж болох гарааны бизнес юу вэ? Судал. Стартап мап гэж мэдхүү чи. Миний 300 ээж аавна гэж хэлээ. Аа, минийхийг ч бас амнал гэж хэл. Бас л доо карантин болохоос чиний ээлж амрал биш шүү дээ. Ой сонноос. Өглөө гарсан чинь нэг туулаа намайг бөөр гүйцэдгүү. Тэгсэн чинь би үннээр явчихсан юм билээ шүү дээ. Хааш гайг байна аха. Миний энэ орны давуу амар зөөлөн байсан. За. Тэгсэн чинь харин дассан газар байсан байлээ шүү дээ. Тэгэл би унтаад байхгүй та. За, чимх цов. Чамд бол өдрөө таана. Хөл өрөөнд жоохон тэнхээ ор. Тэгвэл би хоолоо сайн идээд байвал тань шиг ATM-с Facebook орж чаддаг болох уу? Хэрвээ орохгүй бол миний нэр гэлж. Зэ, өнөөдрийн ажилдаа орно. Ямар ажил вэ? Чи аягаа угаа. Би тоосоос оруулъя.